үүлэн сүудэр бүхнийг үргэж хайраа дэвсэж өсгсөн билээ би. Уулын цаанаас ч зүүн сэрэж хажууд нь явдаг сэтгэл билээ би. Гунарсан шаргал бүүе амлаж өдр өдрөөр дэрвж өссөн би. Тунчиг уяхан ижийнхээ хайр нь өлгийдүүж өдөссөн шуухай юм аа би. Үндэс нярааж мүчир нахиалдаг хорвоод өртэй хүн жарган суудгийн энгийн буйлаа ботхон тишээтэй хорвоод ижийтэй хүн уйрн дуулд юм аа гэсэн цаваа цэлгүүн дуугаараа үзэгч олныхоо хайр хүндэтгэлийг хүлээгээд байгаа уран бүтээчийн нэг бол яахын аргагүй ундралмаа. Хэдийгээр 11 настай ч гэлээ насандаа агцсан болов гэмээр ихийг хийж бүтээж тойрож аваа авиаслаг охин ундралмаага өнөөдрийн энгүү яриа нэвтрүүлгийн зочноор ирсэн юм аа. Ундралмаа одоогоор Атланта сургуульд суралцдаг бөгөөд өнгөрсөн шинэ жилээр сургуулийн шилдэг сурагч болж энэ ондоо үн төлбөргүй суралцах эрхийн бичгээр шагналцсан гэсэн. Биднийг Атланта сургууль дээр очиход тэрээр хятад хэлний ганцаарчилсан хичээлдээ суугаад тунж завгүй байлаа. Энэ бол манай Атланта сургууль. Би Атланта сургуулийн 7-р ангид сурдаг. Би дуулаад тэгээд хоолны бичлэгт ороод хичээлээ орхигдуулаад байдаг болохоор ганцаарчилсан хичээл тассуудаг. Тэгээд манай ангийн жилээс эхлээд хятад хэл үзэж байгаа. Тэгээд хятад хэлнийхээ ганцаарчилсан хичээл сууж байна. Тэгээд хятад хэлнийхээ багшийг танилцуулъя. Манай хятад хэлний багшийг Аод Уншаа гэдэг. Лаоши ни хао. Ни хао. За, одоо бид How do you бүжэн? Зэ жин зэ мэ ян. О, хай бу цуо, ни зэ мэ ян. Хай бу цуо. А, за. За, одоо энэ очил бид н юм он өмнө сурсанаа нэг удаа давтах уу? Тэгээ. А, давтъя за. Багш нь асууж хариулна. За. А, хамаг үнснөөс нь ни чао шима минзэ. Во чао ундерлма. Ундерлма. За, хятад нэр нь юу вэ? Чун вэ минзэ. 我中文名字袁泉。啊，袁泉家。嗯，你家在哪儿？我家乌兰巴托。啊，乌兰巴托家。你是哪国人？我是蒙古国人。啊，几岁了？我是一岁了。对，我是一岁了。家，讲了个啊，嗯。 你家都有什么人? 我家爸爸妈妈姐姐还有我还有我家这个是有没有格林文格林文文的巴士丹的天主教啊格林文文的巨乐巴士丹的天主教家我姐姐真可爱嗯 我妈妈漂亮啊，也是。我们把那首诗，听的我牛了，马是个神，很，嗯，很那个神的那个就是。我爸爸很，嗯，高啊，温度了，对，这样，我个人能听得出来，我家，他那个是个百姓人。 我家，嗯，我家，呀么，汤姆去喽，鸡鸡去喽，大，哦，大，我家，房间，房间，大，很大，很大，哦。Атланта сургууль ер нь их олон авиаслаг сурагчтай. Биднийг очиход нэгдүгээр ангийн дүүнэр маань цагаан толгойн баяр буюу үсэглийн баяртай бэлтгээд тунж завгүй байлаа. Эдний сургуулийнхан үе тэнгийнхээ хүүхдүүдээс хамаагүй эрт үсгээ үсэж дуусаад эрдмийн баяртай бэлтгэж байгаа гэсэн. Ундралмаа маань ч гэсэн дүү нарынхаа баярт өөрийнхөө аядуугаараа бэлэг барихаар бэлтгэж байгаа. За, ингээд маш их ажилттай болохоор хэтэрлийнхаа хичээлийг баг зэрэг давтчихлаа. Манай 1-р ангийн үсэглийн баяр болж байгаа ийш оръё. Манай найзууд энэ тэгээд манай найзууд чөлөөд цагаараа сургууль дээрээ бас чөлөөд хичээлээ хийгээд өнгөрүүлдэг. Энэ манай найз намын дэлгэр манай ангийн хөхт. За, энэ бас манай найз намын
заяа гэдэг, намын заяа гэдэг. Энэ нас отхон баяр гэдэг. За Ануужин энэ манай найз бас арабик гэдэг. Энэ отхон баяр маань ч гэсэн бас төгөлтөр ор дардаг. Манай сургуульд дандаа авьяаслах хүүхдүүд байдаг. Тэгээд энэ манай хичээлийн эрхлэгч мөн технологийн багш Эрдэнцэцэг багш маань сууж байна. Тэнд сууж байгаа манай ангийн хүүхд Төрбат мөн Намун Туяа гэдэг хүүхдтэй. Манай тэр Намун Туяа бол маш авьяаслаг, нугардаг тийм охин байгаа. За Атланта дунд сургуулийн 7 ангийн сурагч Баяр Сайхан хүүхдтэй ундрал маань авьяас сурлах хүмүүжил бүхэл талаар одоо багш дунд маань амлалэгч байдаг. Урлаг спорт бол олон сайхан амжилтуудыг үзүүлсэн. Энэ онд жилд бол одоо өөртөө жинхэнэ одоо ялгаж байгаа манай сурагч нэг байгаа. Би Страдин Дочин гэдэг тэмцээнд нь оролцоход бид маш их дэмжиж хоолойгоо сүйтэл ярилцсан. Тэгээд ер нь тэр тэмцээнд ялсанд маш их баяртай. Манай ингийн ундрал маань бол тэгээ бусдтайгаа нийлэхдээ маш амархан сайн тэгээ дохин тэгээ бусдтай сайн тусалдаг. Тэгээ урлаг спорттой маш сайн. Авьяастай учраас манай сургуулийнхан бүгдээрээ ундрал маягаа дэмждэг. Манай ундрал маа бол урлаг спортороо хамгийн тэргуунд явдаг Монголд нэртэй охин болох байх гэж би боддог. Ундрал маа бол манай анги хамгийн жижиг охин ч гэсэн айгүй хөөрхөн охин. Манай анги хамгийн хөөрхөн охин гэж баатар болох байхаа та. Манай ундрал маа бол маш авьяаслах охин гэдэг хүн болгом мэддэг. Тэгээд маш олон телевизээр гараад ер нь сургуульд маань сургуульд бол ундрал маа мэддэг хүн гэж байхгүй ер нь цаашид ч гэсэн Монголд маань мэдхгүй хүн гэж байгаа болохоор цаашдынх нь амжилт бүтээл нь маш их амжилт хүсье. Тэгээд амиг сайн охин болохоор сайн явах хаа гэж бодож байна. За бүгдээрээ манай хөгжмийн багш дээр очие. Манай хөгжмийн багш маш хөөрхөн багш агаа. Тэгээд бүгдээрээ очицгаая. Сайн байна уу багшаа? Манай хөгжмийн багшийг их цэцэг гэдэг. Нэгдүгээр ангийн өсвөлгийн баяр зориулж ямар дууд болох вэ? Багш нь одоо нөгөө 9 сарын нэгэн галт нэг хүүхэд насан төрүүлж өгдөг галтэрний тухайд байдаг лээ тийм ээ. Бас нөгөөх нь багийн багштай баярлаа гэдэг дууг хүүхдүүдтэйгээ хийсэн байгаа. Чи бидэртэй нэг дуулах уу? Дуулна. Ямар өнгөнөөс эхлэх вэ? Доо минороос дуулах чамд таарах болов. Хоолоо чангаагүй юу? Даги. Багш нь өөрөө таарах хоолоо муу. Радиг 2 дахин төвсөглийн байгуулгын багштайгаа тийм ээ. Тэгэд чи өөрөө хөгжмөө сайн сонсоод дүүнрээ дагуулдаг байлаа шүү. Заа. За завсарсан байх тед хэдэд удаа тэрхөө. За. Тэгэд ундрагч манай нэг хамтлагийн одоо манай ахлагч. Тэгэд би ундрагч таатай шүү гэж хэл манай наас. За ундрагчтайгээ чаашд нь амжилт хүсээд дүүн одоо айдны мэдлэгөр гэсэн юм аа. Сайн байна уу Улаанбаатар гэдэг дугаар надад бол яа. Дарахна
оршигч амтайган битгэртлээ би чин санаж явлаа сан бану улан батэр мэн сан сан бану улан батэр мэн энэ бол манай захирлын өрөө тэгээд би захирал мөн багш сурагчдаа бүгдээрэнд нь баярлж явдаг. Ягаад гэвэл намайг тэмцээнд оролцоход багш сурагч захиралгүй ирээд бүгдээрээ суудсан байдаг. Тэгээд тэрний ирч хүчээр би бас тэмцээн уралдаанд төрөлдөг ах гэж боддог. Энэ жил би сургуулийнхаа оны шилдэг хүүхэд болсон. Тэгээд энэ сургуультаа үн төлбөргүй суралцдаг. За бүгдээрээ захирал дээр харцгаая. Орхоо агшаа. Багшаа би өнөөдөр ингээд ингүй яриа гэдэг нэвтрүүлэгт оролцож байгаа. Хоёулаа сургуулаа танилцуулъя төхөө. Оо за ямар гоё нэртэй нэвтрүүлэг вэ. Манай сургууль одоо байгуулагдаа 7 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Гадаад хэл математикийн гүнзгийрүүлсэн сургуультай үйл ажиллагаа яваа. Сургуульт маань тогтмолцсон бас олонний танил болсон юм сургууль байгаа. Тэгээ нийт шавнартаа сургуультай баяртай хөөртэй ажиргалтай нийт хөөрөөр дүүрэн ирдэгт нь би шавнартай их хайртай байдаг. Одоо олон авьяастай шавнарын маань дотор энэ оны шилдэг сурагчаар шалгарсан ундралмаада үнэхээр их баярлж байна. Цаашдаа ч нэг уран бүтээл, сурлах хөдөлмөрт нь багш нь өндрөөс өндөр амжилт хүсье. Сургуулийн маань үрээ бол энгийн байж амжилтанд хүрдэг, энгийн байж үрдөнгөө ард түмэндээ харуулдаг шүү гэсэн ийм үрээтэй ийм хамт олон байгаа юм. Хүүхдийг айл болохоор одоо авьяасыг хөгжүүлэх, тэдэнд тусал дэмжих ийм үүрэгтэй. Тэгээд ийм сургалт хүмүүжлийн үйл ажиллагаа явуулаад ингээд явж байгаадаа их баяртай байна. Бидний үйл ажиллагааг дэмждэг эцэг эхчүүдний суралцагчдаа ингүн яриа нэвтрүүлгээр дамжуулаад бүгдээрэнд нь баяр талархалч явдгаа илэрхийлээд бид бүгдээрээ чадна шүү гэж хэлье. Ингээд сурлага урлагаараа төрүүлсэн одоо ундралмаадаа сургуулийн багш нарын баярын өмнө чамд талархаж байгаагаа илэрхийлээд цаашдаа багш сургуулийн хүмүүжлэгтийн хайрыг татсан олон уран бүтээл төрж хичээл сурлагатаа бас өндөр амжилт гаргаарай гэж хүсье. Тэгэд шавдаа хайртай шүү гэд. Ундралмагийн хувьд бол ярих юм ихтэй хүүхд байгаа. Бүр хүүхд байхаас эхсүүлээл одоо авиас нь тодорсон. Эцэг эхт нь одоо энэ тэнгэр дэлгэцээр дамжуулаад бас талархъя. Үр хүүхдийнхаа сайн сайхны төлөө бүхэл цаг заваа зарж дэмжиж идэг эцэг их нь үнэхээр гайхалтай хүмүүс байгаа. Тэдэнтэй бас таа өгд уулзаж ярилцах байхаа гэж бодож байна. Ингээд таа охинд баярлаа. Телевизийн уран бүтээлч гэсэн сайн сайхан бүгнийг хүсэн ерөө. Одоо өдрийн 3 цаг болж байна. Би хичээлээ тарчаад Монголын хөвлийг хүрээлэн дээр ирсэн байна. Тэгээ тарихны усчил саадлттай хүүхдүүдэд зориулаад хандвийн тоглолт хийж байгаа. Тэрэн дээр маань миний хүүхдийн мөрөөдөл гэдэг дуулагдсан юм байгаа. Дуулагдах юм аа. Тэгээд бүгдээрээ хөвлийг хүрээлэн авчихсан. Ундралмагийн маань ажил үргэлж ирсээр л байна. Тэрээр ээлтэй ертөнц төрийн бус байгууллагаас зохион байгуулж байгаа хөвлийн баг уралд суулаа. Ээлтэй ертөнц төрийн бус байгууллага нь тархины усчилт, тархины саажилт онцтой хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд болон тэдний ар гэр асран хамгаалагчдад сэтгэл зүйн болон материалын туслалцааг өгүүлж, нийгмийн бодит оролцоог нэмэгдүүлэх, мэрэгжлийн эмчийн зөвлөгөө, эмчилгээ үйлчилгээнд тэднийг хамруулах зорилгоор 2009 оны 6 дугаар сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна. Тархины саажилт гэсэн онцтой тэгээс 16 насны 1000 гаруй хүүхэд Улаанбаатар хотод байна гэсэн судалгааг ЭЛТЭ ертөнц төрийн бус байгууллагаас гаргаад байна. Эдгээр хүүхдүүдийн 80% нь амжиргааны баталгаажих төвшнгөөр доогуур буюу нэм яддуу гэр бүлд амьдарч байна. Ийм хүнд өвчтэй найзуудтай зориулсан хандвийн тоглолтыг зохион байгуулахаар сэтгүүлчдтэй уулзаж байгаа нь нэ. Биднес нийслэлийн дараа шилдэг хүүхдүүдийн тоглолт болно. Тэгээд тархины усчилт саажилттай найз нартай зориулаад хандвийн тоглолт хийж байгаа. Тэгээд манай хандвийн тоглолт маань болохоор хүүхдийн мөрөөдөл гэсэн нэртэй. Тэгээд миний бас СИД-ийн дарсан бас нэгтэй байгаа хүүхдийн мөрөөдөл гэдэг. Тэгээд бас тархины усчилт саажилттай найз маань ч гэсэн бас өөрийн гэсэн хүсэл мөрөөдөлтэй байгаа. Тэгээд тэр нь бас зориулсан тоглолтыг байна. Ундралмаа хоёр ихчтэй. Хоёр ихчээсээ олон насаар дүү болохороо ч тэрүү, айлын баг болоод ч тэрүү, аав ээжтэй ирхэн гэж жигтэйхэн. Том ихч Гэрли маань ч гэсэн урлагийн ертөнцөд хүч үзэхээр соёл урлагийн их сургуулийн урлагийн менежерийн ангид суралцж байгаа.
харин дунд эгчэнд багшийн мэрэгжлийг эзэмшгээр Монгол улсын боловсролын их сургуулийн хятад хэлний ангид суралцаж байгаа. Мэрэгжил бүхэн сайхан гэдэг. Харин ундралмаа маань эдийн засагч болох хүсэлтэй гэсэн. Ингээд хамтдаа ундралмаагийнхаа гэрээр зочлоод гарья. За би та бүхэнд өөрийнхөө уран бүтээлийн нэг хэсгээс танилцуулъя гэж бодож байна. Миний хамгийн анх авч ирсэн цом бол шилдэг авьяаслах сурагч гээд 2005 он гэсэн энэ цомыг би авч ирсэн. Сургуульд ороод авсан юм шиг тий. Тий, 1-р ангид авч ирсэн. Тий, тэгээд алтан цом 2008. Тэгээд алтан цом хотын авраг 2000-с манлай сурагч. Тэгээд хамгийн сүүлд авсан цом маань би стратын дөчин төвцөний тэргүүн байрыг авсан. Энэ цамыг авахд маш их хөдөлмөр гаргасан. Би бас нэг цамаг гаргасан. Тэгээд тэрнийхээ нэгтгэдэг болох Урсанжаар гойсон баг нас гэдэг дуугаараа би эстрадын дуучин тэмцээний тэргүүн байрыг авсан. Тэгээд цамаг гаргасан гэж хэлдэг шүү дээ. Бас тэгээд цамгаа үзэх шүгдэд бас үзүүлэхгүй юу? Ахаа, миний анхны цамаг болох Зун шиг сайхан ирээдүй гэсэн ийм цамаг. За би танаас задлж үзүүлье. Миний ман хөвдөх юм бол ер нь хідэн дөө орсон. Ер нь ингэж цом гаргахад ер нь хэр зэрэг хөдлмөр ордог юм. Нилийн хөдлмөр ордог. Тэгээд 9 дэх багцсан байгаа цомгонд. Тэгээд номыг гаргаад танилцуулъя. За сэтгэ өөр гоё дэлгэрэнгүй танилцуулах нь шүү дээ, тийм ээ? Тийм. Энэ сэтгэн дээрээ миний зураг байгаа. За нэгтгэлтөө манд урсанжаар гойсон баг нас гэж энэ дөө манагаа. Энэ дөө би эстрадын дөчин тэмцээнд орж тэргүүн байрыг авсан энэ дуу гараач. Тийм нахиа гэдээ бас хүүхдийн шин дуу байгаа. Мөн мантахнаар үлэмжийн чанар гэд хоёр ардын дуу байгаа. Хүүхдийн өрөөдлөөр шинээр хийсэн амзаах аян зохиосон. Тийм. Иджитаарва гэд дэлгэр маркч гэд болсон энэ дуу бас багцсан. Бодол гэд энэ дуу. Хос цацраг гэд дуу энэ хүүхдтэй хамт дуулсан. Манай хамтлагийн дуу манайгаа бишрэл гэдэг одоо 9 настай. Тэгээ хос шарг гэдэг дуу манай орсон байгаа. Мөн намайг Джимбер гэдэг хүүхдийн хутсны дэлгүүр ивент тэгдэг. Тэгээд мөн Ирмөн ботаистууд ивент тэгдэг. Тэгээд Ирмөн ботаистуудын ахагч нартаа мөн Джимбер дэлгүүрийн ахагч нартаа бас баярлалаа гэдгээ хэлье. За нэг юм цамаг гарсандаа түүнээс гадна би бас клипээ үзүүлье. Клип гэснээс нэр ундралмаа аягдаг хэдэн клиптэй болсон байгаа вэ? Би одоогоор 3 клиптэй. Тийм тэгээ дэлгэр маягчтай дуусан клипээ бас явал. Юу нэг яагаад заавал дуучин дэлгэр маягтай дуулах болсон юм? Аа би анх дэлгэр маягчийг шүтдэг байсан. Тэгээд дэлгэр маягчтай хамт дуулъя гэж санал тавьсан. Тэгээд дэлгэр маягч байна гэсэн төвшөөрөө бит хоёр клип хийсэн энэ дондаа. Клипний хувьд ихээр ер нь их хөөрхөн клип болсон байсан шүү дээ. Өнгөтөө дүрснээ хувьд ч гэсэн тийм ээ. Хаан зураг авахсан юм даа. Энийг майхан толгойд авахулсан. Тийм. Ер нь дуучин дэлгэрмаг ер нь ямар уран бүтээлч гэж боддгоо. Ер нь хаан уран бүтээл төрөхөд ер нь хэр зэрэг тийм гоё байсан. Гоё байсан. Яг юу нь гоё байсан? Дуулах нь гоё байсан. Энэ яг хамар дээр чи ирэхээ суусан уу? Тийм. Энэ үед бас маш хүүтэн байсан. Тэгээд амир сэрүүхэн манай аав миний курсыг бариа зохисж байсан. Энэ бас манай хамтлагийн нэг бас дүү манайгаа. Пүр Баатар гээд. Дүү болсон тий. Үгүй би ингээд олон ээжүүдэд тусалж байгаагаар. Энэ бол миний өрөө би тэгээ та нарт үзүүлэх гэе медалаар бэлтсэн байгаа. Хамгийн том медаль бол Авиас алтан медаль, хошоо хүрэл медаль, эрдэм хөхтийн ордын эрдэм мөнгөн медаль. Аа.
Тэрэг олон медаль байгаа. Дэлгэжүү авиас гэдэг нь болохоор за бас л улсын уралдаан байж тээ, тийм ээ. Тий. Аа, лологийн найзуудаас авч ирсэн юм уу? Тий. Хоёр хошин алтан медаль авч ирсэн. Аа, за. Энэ. За, энэ нь юу нэ? Энэ болохоор Дуучин Ануугийн Shining Star тэмцээнд ороод тэргүүн байрыг авч ирсэн. За, өөр. Энэ солон гурлагийн наадмын алтан медалийг авч ирсэн. Хошин алтан медаль. Хил олон одоо тэмцээний уралдаанд ор төрүүлсэн шүү дээ. Энэас юуны авьяас медаль гинэ вэ? Хүүхдийн төлөө газрын. За, энэ бас шилдэг сурагч. Гэхдээ чамд ер нь хэдэн медаль байна? Талаг байгаа. 20 гараад байгаа хаа. Аа, медалаа тоолдгоо ер нь. Тоолдгоо. Ягаад тоолдгоо? За. Бас Атланта сургуулийн урлагийн үзлэгээс оны шилдэг сурагч болсон. Тэгээд гоцлолт ууны намнацд тэргүүн байрыг авсан. За, тэрнгээр одоо юу нэг байна? Тэрнгээр миний өргөмжлөлүүд, үнэмлэхүүд байгаа. Аа. Нэмгээр бас тоолоогүй юу те? Аа. За, хамгийн за одоо жишээлэл энд байна л да. Хүндэ дундралмаа танд би эстрадын дуучин 2000 гаруй улсын наадмын ахлах ангилалд амжилттай оролцож тэргүүн байрлсан тул цом мөнгөн шаглаа шагнаваа гэж Монголын хөөгтийн ордны захирал 9 цаг Улаанбаатарт 2010 оны 1-р сарын 25-ны өдөр гэсэн мэ саяхан болсон юм байна шүү дээ тэмцээн. Тийм, саяхан болсон. Тэгээд бас миний төрсөн өдрөөр манай бишрүүл гээд дүү маань надад ийм аягыг бит хоёрын зурагтай аягыг бэлгэлж ийсэн. За, тийм ээ, ундрагчтай төрсөн өдрийн баярын мэнд төрүү гэсэн мэт. Их гоё аяга өгсөн мэт шүү, тийм ээ. Аха. За, юу гэж нэ? Сонгийн хаан дүүргийн 26 дугаар цэцэрлэгийн баяр сайхны ундралмаад 2004 оны Үлгэрийн Батрын амьсан тэмцээнд дөрийн авраг усанд баяр үргэж үнэн хүй зүйлээр шагнаваа. Кублдэн театр гэж шүү. Тийм, би бас үнэнээ дурч тоглож байсан. Тийм, тэгээд тэрнгэрээ. Яг үнэнтэй айдлах мэнэ үгүй юу? Тэгээд бас зураг тажиж байсан энүүгээр. Оо, ямар мундаг юм бэ, тийм ээ. Тий. 2004 он цэцэрлэгтэй гэдэг чинь бүр би цэцэрлэгт байх юм лавстай байсан юм шүү дээ, тий. Тий. За, энэ дээр юу байна аа? Бас манай хамтлагийн хөлтүүд байгаа. Аа, за, тэгэхээр бас төрөөс шинэ хамтлаг гэж яриад байна. Тэгэхээр ямар хамтлаг байдаг юм? Хамтлаг? Хэдэн хөлттэй, ямар гişэдтэй хамтлаг байна? Аа, 5 хөлттэй. Аа, энэ 5 л үү, тий? Тий. Хамтлагийн ахлагч нь юм бэ? Би. За. Энэ хөлтүүд надад яг нэг сургууль сурах уу? Өөрөөр сургуулах. Аха, Пүр Баатар Битээр Атланта сургуульд сурдаг. Тэгээд бусд нь өөрөөр сургуульд сурдаг. За, тэн дээр их гоё нотны төлхөр өштэй. Юу гэдэг нэртэй төлхөр үлээ? Сойлтөлхөр. Аха, сойлтөлхөр. Тийм төлөг яах вэ? Тэгэхээр энийг бас хин нэгэн бэлэг болгосон уу? Эсвэл ба шагналуу? 2008 оны 11 сарын 1-нд тайлан тоглолттой исэн. Бид болох нартаа гээд тэгээд тэрэн дээр манай ихч бэлгэлсэн. Их гой билэг өштэй тий. Аа. За, одоо ийшээ явнаа. За, энэ бол ерөөхдөө бол компьютерын ширээ тий, хичээлээ бэлтгэдэг өрөө юм биш үү? Бас давхар тий. Тий. За, энэ дээр юу гэж байна аа? За, Атланта дуу сургуулийн 7-р ангийн сурагч Барисагийн хүүхдээ ундралмаа танд 2009-2010 оны хичээлийн жилд сурлаг урлагийн өндөр амжилт гаргаж сурагчдын хамт олонний тэргүүлснэг үнэлэн жилийн сургуулийн төлбөрөөс чөлөөж оны шилдэг сурагч цол өргөмжлөөр шагнаж урамшуулваа гэж байна. Урлагийн анжил хам бурхан үргэлж ивэж явах болтгой. Багш нарын зөвлөс, сургуулийн зөвлөс, сургуулийн захиргаа, санхүүгийн алба 2009 оны 12 сарын 30 гэсэн байна. Тэгэхээр 2009 оны 12 сарын 30 гэдэг чинь бас саяны одоо өнгөрдөг шинжилэр өгч. Тэгэхээр 2010 онд өндгөө сурна гэсэн үг үү? Тий. Оо, их том шагнал авсан юм шүү дээ. Даа, сургуулийнх нөхдөд магтаадсан юм аа, тий? Тий. Бас миний төрсөн өдрөөр бэлгэлсэн. Төрсөн өдрийн минь хүргийг гэсэн. Их энэ зургнуудаас нь ингээд хараад ажиглаад байхад их олон гоё гоё урлагийн хувцастай юм шиг харагдчихээн тийм ээ. Урлагийн хувцнууд бол ер нь байгаа юу? Байгаа. Тэгвэл урлагийн хувцаа танилцуулъя. Эхлээд үү? Аха. За, тэгье. Альбом дараа нь болох уу? Тэгье. За, энэ ундралмагийн маань унтдаг ор тий? Тий. За. Хуу, ямар урлагийн хувцнууд? Ястаа урлагийн хувцснууд гэж хэлэхгүй болохгүй. Би дээлхнүүдээ Монгол төрх салаанаар хэлэгдэв. Тэгээд босоод урлагийн хувцсуудаа отхоо ойлтолч айтгагч дээр ойлдаг. За, яа л үзүүл хэлдэг хүмүүст те. Энэ ногоон палажиг бол би ижитэй хорвоо дундаа зориулж хэлгсэн. Аа. Бас Монгол хувцс. Монгол төрхөөр хэлгсэн үү те? Үгүй. Би отхоогч дээр ойлсан. Аа. За.
Тэгээд энэ хувцыг сая би стратинд очин тэмцээнд ороход хит зориулж хийлгсэн. Хөөе өмсөж үзүүл л да. Тэгээ гоё юм гоё хувцнуудаа. За тий. Өрөөнөөс хувцас амсж үзүүллээ. Би Барбинууд их цоглуулах дуртай. Миний Барбинууд энд байна. 3 Барби. Тэгээд Барбинууд маань багы надаас олон хувцастай их ганган. Хувцснууд нь ийм ягаан палаж байгаа. Ийм цагаан палаж байгаа. Цэнхэр палаж, шар палаж, ягаан палаж гэх мэтчлэн. Бас өөрийн өөрийн гэсэн хөөрхөн жижигхэн дүплнүүдтэй. Тэгээд өөрийнхөө самтай, тольтой, цүнхтэй. За одоо миний гутлыг сонирхцгаая. Улаан, ногоон, тэгээд алаг. Тэгээд энэ миний сая бистрадын дуучин тэмцээнд ороход хийлгсэн цагаан гутл байна. Тэгээд цэнхэр, улаан, тэгээд миний өвлийн гутл доорно байна. Би палажныхаа өнгөнд зохицуулаад тэгээд гутлынхаа өнгөүдийг сонгодог. Би UV Palace-д ерөнхийлөгчд цэцэг өгсөн. Тэгээд энэ ерөнхийлөгчд ам тахуулсан цаг байна. Энэ бол би Арангай сургах арханы тоглолтод бас ариун агчтай таарсан. Тэгээд ариун агчтай амт зураг авахулсан юм аа. Энийг би бас Арангай сургах арханы тоглолтнээр өнөхөх байхдаа бас ахуулсан. Үлдээ хоёр агчийн тоглолтн дээр жахлаахтай таарсан. Тэгээд бас жавлаахттай дуулч хэмсэн гэж бас мөрөөддөг. Энэ бас миний хүндэлж явдаг уран бүтээлчдийн нэг Бүтэн Баяр ах байгаа. Энэ бол хүүхдийн дууны хатан долгарэгч. Долгарэгчтэйгээ ерөн их тоглолтод их хамт ордог. Тэгээд Арангай сургах харихны тоглолтод хамт орсон. Тэгээд энэ бас харши олкен дээр бас хамт орсон. Энэ бол манай аав ээж мөн дэлгэр маягч байна. Миний бүх уран бүтээл CD клип хийхэд аав ээж хоёр манд тусалдаг. Тэгээд аав ээж хоёртаа бас давхар баярлаа гэж хэлье. Энэ маш хүйтэн өдөр байсан. Тэгээд энэ хүйтэн өдөр зураг авахулсан өдөр байт. Тэгээд бит хоёрын царайнаас харахад маш таарсан байгаа зүгтээ. Энэ халзан тал толготой хөхт бол би. Тэгээд скватерийн талбай дээр аав ээжтэйгээ явж байгаад машин дээрээ суучихсан ахуулж байна. Одоо би шууд синик дээр очин синик дээр шууд нэвтрүүлэгт орно. Тэгээд цаашаага алтан цам улсын уралдаан дээр очиж дуулах хэрэгтэй. Тэгээд син мэдээж шууд нэвтрүүлэгт орох гэж байгаа юм чинь үсээ бас янзлах хэрэгтэй. Тэгээд цаашаа бас алтан цам руу явах болохоор цаг тавчих байна. Түр баяртай. Авиас нас голдгүй гэдэг. Бяцхан биендээ агцсан гэмээр авиас тээж яваад үүдээ уран бүтээлийн амжилт үсэ. Ундралмагийн өнөөдрийн ажил дуусах болоогүй л байна. Синийг телевизийн ярилцханд ороод дараа нь бас нэгэн хамгийн тоглолтын дээр дуулах юм гисэн. Яг л том уран бүтээч архивч нар шигээ цаг наргүй хөдөлмөрлөн. Өглөөнөөс бүр үчийн бүрийг хүртэлгээч. Бас завсраар нь хичээлээ давтна. Мэдээж уран бүтээл төрөвт нь хамгийн их өмг төршг болдог хүмүүс бол түүний аав ээж хоёр нь. Манай ундрагийн аавыг баяр сайхан гэдэг. Олон үггүй, дуугай, гүдэсгэн сайхан хүн бидээ.
Харин ээжийн дүүрэн жаргалт гэдэг. Ёстой л нэрэндээ таарсан дүүрэн сайхан жаргалтай хүн те. Хамгийн сүүлд ихэд ундраа Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Эрдэнэ далаатай хамтраад бас нэгэн шиндуу гаргасан бөгөөд Эрдэнэ далаа дуучныг дарханд тоглолтоо хийхэд аав ээж хоёр нь охноо дагуулад дарханд очиж тэр тоглолтонд нь бас охноо оруулсан гэсэн. Үүнээс үцгэд аав ээж хоёр нь охиныхоо уран бүтээлийг хэрхэн дэмжиждгийг илрэлт харагдаж байгаа болов. Үртэй хүн жаргаж үндэстэй мод нахаалдаг гэдэг. Авьяаслаг хөөрхөн дүүтэй амжилтыг хүсэж урлагийн янжин талан бурхан үргэж ивэж байхын үлцэлтэй өрөөдийг өөдөөд нь өргөн дэвшүүлж өнөөдрийн эсвэл жаргаая.